Буудаг сандал нь байна. I think the only thing she sits right there in the front. Эсрэг нь болохоор энд сууж байна. The only thing is that he wants to Доор нь ингээд дүүрэн and sometimes she does it at the wrong time. So if I'm still in the middle. А энд бас багшийнх нь шид шүү дээ. Багш нь ийм хоёр талдаа гарч суудаг юм. Thing, but I Зөвхөн нэг талдаа биш, хоёр талдаа юм байна багш нь. Where you're asking. Энд болохоор нөгөө нэг англи хэлний юмнуудыг ингээ бичсэн тайлбарлаад. Тэнд болохоор нөгөө science юу гэдэг юм бэ? Аа, шинжлэх ухааны юм уу? Шинжлэх ухаан. Тэгээд энийг хийж байгаа одоо. Шинжлэх ухааны юм уу? Sometimes they don't tell me either. Энэ болохоор энэ асуулт нь болохоор "Why do you think there are different stars in each nighttime section of the artifact?" гэсэн. Энэ болохоор зүгээр юу ч биш, манай багш болохоор энэ болохоор өгүүлбэр дээр тэгээ энэ Аа, энэ чинийх үү? Ааха. Энэ Miss Hermosillo bought two books at the school that хоёр ном авсан. Энэ болохоор нэг туслах багш орж ирээд хүүхдүүдтэй хамт юмнууд хийнэ. Тэгээ бас дараа нь болохоор багштайгаа, жинхэнэ багштайгаа юм хийгээд, тэгээ дараа нь болохоор компьютер дээр юм хийнэ эсвэл тоглоом тоглож байгаа. Энэ болохоор манай багшийн авсан номнууд, тэгээ өөр өөр номнууд. Que no puedo controlar o que ya le llamé la atención, entonces le voy a decir. Тэгээд энэ болохоор нөгөө өөрөө юу хийх хүсэж байна гэдгээ ингээ бичээд, энэ болохоор минийх. За. Тэгээ энэ болохоор нөгөө бид нар ямар ямар үгнүүд сурах вэ? Нөгөө хэцүү хэцүү. Аа. Тэгээ нөгөө надад байдаг нөгөө юу. Эндээ болохоор юу тоогоо бичээд. Одоо хэцүү үг болсон үстэй. Чи ээл бамбар одоо За. You gotta go up the stairs. Yeah, I like it. Go. Энэ хөөрхөн номын булан байна. You were not here. Were you here or was this from? Ингээд тийм хоёр хаалгатай юм байна. So I'll start reading a little bit. So if you want to hear, are these the only two you have to go to? Yeah. Нөгөө энэ тоглоомнууд тоглодог гэсэн шүү дээ. Аа. Тэгээд энэ тоглоом бас тоглоомоо тоглосны тоглож байгаа шүү дээ. Гэхдээ бас давхар сураад. Аа. Тийм хөөрхөн хөөрхөн тоглоомнууд тоглодог юм байна. Юм сурангаа тоглох тоглоомнууд. Тэгээд Энэ компьютер гэдэг Here or just like outside of school? Аа, энэ ингээ хүүхдүүдийн компьютерийг цэнэглээд орхичихдог юм байна. Энэ хоёр номер нь эсрүүнийх гэнэ. Аа. Цэнэглээд орхичихдог. Багш нь хоёр талдаа гарч хичээлээ заадаг юм байна те, эсрүүнээ. Тэгээ тэнд болохоор илүү судаг. За, одоо Мадрыг авах чинь бид нар Мадэр ирж байна. Аа на на ямар хөөрхөн хүүхдээ. За, энийг зүнхээ авчих. Зүнхэн наа нэ. Энэ За. Энэ доторх нь аймар сэрүүхэн. Мадэр аа. Энд ингээд хүүхдүүд цайгаа уудаг зааланд нь. Мадрын ангид нь орж ирчээд байж гин. Porque practican. No, es que no, depende. Hay personas, niños que escriben bonito. No, no. Хөөрхөн сандал мандал тавьчих. I need to hear it. I don't hear it. I don't hear the sound. Эндээ гараа угаадаг юм байна. It's good. It's part of growing. But just make sure she reads. Thank you. Thank you very much. Thank you. Oh, right here? Here he sits right here. Okay, so you need your eyes checked then. Yeah? Okay, then now mom's what? Mom okay? Oh, okay. So, si no puede mirar, la enfermera la va a hablar. Мадрын цаана одоо гүйгээд ирж байна. Сая би хурдаасан гарсан чинь нараа гүйж байна. Намайг харахгүй арай. Нөгөө after school нь гүйлгэж байгаа юм шиг юм. Тэгээд сургуулийнх нь үүд нь ийм юм. Эндээс ирж хүүхдүүдээ авна. Урд талынх нь хаалгаар болохоор хүүхдүүдээ өгнө. Эндээс энэ хаалга нь болохоор хүүхдүүдээ авдаг хаалга нь. Ингээд ийм гурван давхар сургууль. Түрүүний анги нь болохоор гурван давхарт байдаг. Майдрын хоёр давхарт нь байдаг.